Аягта шоу нэвтрүүлгийн маань ээж дугаа ийхүү эхлэж байна. Хүртэлсэн ихэм зочд болон хөгжөө дэвжигчтэй танилцаа илэрхийлье. За ингээд манай өнөөдрийн Аягта шоу нэвтрүүлгийн маань зочдоор Боловсрол телевизийн Endemol Shine Group-ээс албан ёсны эрхтэйгээр хүргэж байгаа яг түн шиг шоуны 3 дугаар удирдлийн оролцогчид оролцож байна. За тэгэхээр үзэгч та бүхэн надаар хэлүүлэлтгөө бүгдийг хараад таньж байгаа бах. Нэвтрүүлгийн дүрэн болоод баг болгон нэртэй байх ёстой мөн багийн ахлагчаас сонгох ёстой байгаа. За тэгэхээр зүүн гартал зогсож байгаа багийнхан ямар нэртэй вэ? За бид гурав ярилцаад хотынхан гэдэг нэр өгсөн байна. Хотынхан. За энэ гурав хөдөөний юм байна. Хотынхан багийн ахлагч За ахлагчаар хэм байх юм? Темка. Темка юу? За, би байх юм. За Темка ахлагчтай хотынхан багийнханд амжилт хүсье. Хотынхан багийнхантай өрсөлдөхөөр багийн нэр Monkeys. Monkeys. За Monkeys. монголоор хэлэхээр айгүй муухай сан. Сармагчангуу баг. Зүгээр штэ. За багийн ахлагч. Зүм бүхнээ илэглээд байдаг. Илвчин эрдэмтэй сармагчин бичи юусэн чи. Аа бас арай ирүүлэх юм бол бичнүү да. Бичнүү. Аа за багийн ахлагч. Тэмүүлэн. За Тэмүүлэн ахлагчтай Monkeys багийнханд амжилт хүсье. За тэгэхээр манай Аягта шоу нэвтрүүлэг маань нийтдээ дөрвөн үетэй. За ялсан баг нь 300к-гийн эзэн болно. 300 мянган төгрөгийн эзэд болно. Ялагдсан баг нь ялагдагчийн бүжиг хийнэ. За. За тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлгийн ялагдагчийн бүжиг ямар бүжиг вэ бүгдээрээ дэлгэсэнд анхаарлаа хандуулж бас хараад сураад авцгаая. Ялагдсан баг нь хийнэ. Оо. Хоцсон багтаа хийж өгнө шүү дээ, тийм ээ? За. Сураад аваарай, сураад Ингээд аваарай. нэвтрүүлгийнхаа нэгдүгээр үеийг танилцуулъя. Анхааралтай сонсоорой. Нэгдүгээр үед бид бүхэн 9 дуу таана. Таасан дуу болгон баг болгон нэг оноо олж очино. За таны урд байгаа үзэсгэлэнт цагаан товчлуурыг одоохондоо ашиглах шаардлага байхгүй. Тий. Таны урд одоо багийн урд таблет байгаа. Таблетэн дээр бол тухайн дууны нэрийг бичнэ. Дуучин нь бол хамаахгүй. Зөвхөн дууных нь нэрийг бичих хэрэгтэй байгаа. За үг үсгийн алдаа бол яг хоо зөвшөөрэй. Хамгийн гол нь дууных нь нэрийг бүтнээр нь бичих хэрэгтэй байгаа. Тэ? За 9 дууны тус бүрдээ 3 сэдэв буюу 3 3-аар нь таана. За эхний сэдэв 3 дуу 30 секунд л ихшиглэн. Тэгэхээр бүгдээрээ 10 секундэндээ л дуугаа бичиж амжих хэрэгтэй байгаа даа тий. За 3 дуугаа бичиж амжсан бол илгээх товчлуурыг дарж серверт сануулад бүгдээрээ зөв хариултаа тулгах хэрэгтэй байгаа. За хамгийн эхний сэдэв битгий. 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 Тий. No. За тэгэхээр битгий гэсэн үг орсон ч байж болох юм, битгий гэсэн агуулга ч байж болох юм, тийм ээ? Тий. За бичээч томилох ёстой байгаа. Тэр нь нэгдүгээр зөв бичгийн алдаагүй бичдэг байх ёстой, хоёрдугаарт гоё бичдэг байх ёстой, гуравдугаарт хурдан бичдэг байх ёстой. Хэн байх вэ? За, Monkeys багийн бичээч юм бэ? За, бэлгүүнээ бичгээр болов. За, бэлгүүнээ. За, хотынхан багийнхаа Хотынхан баг гуруулаад бичих болж байна л та. Гуруулаа сайхан боловсруулсан сайн. Аа тэгээ бичиг үсгийн хамгийн арай илүү соёлтойгоор накиг том. За, Наки. Бас нарийн бичиг мичиг талаасаа ш тэр бас. Аа, зүг зүг. За, тэгвэл Наки нарийн бичгээр ажиллахаар болжээ. За, ингээд та бүхэн анхаарлаа хандуулаарай. Аягта шоу нэвтрүүлгийн нэгдүгээр үеийн эхний сэдвийн 3 дууг сонсцгоё. Үгүй. Багаараа ярилцаарай. За энэхүү гурван эхний сэдвийн 3 дуу явлаа. За илгээх товчлуураа даръя багуудаа. 5 4 3 2 1. За илгээх товчлуураа дараарай. Наки даръя. Наки хотынхоо. Аа дарц дарц дарцсан шүү. За ингээд багууд маань эхний сэдвийн 3 дуунд хэрхэн хариулсан байна? Дэлгэсэнд анхаарлаа хандуулцгаая. За хотынхан баг эхний хариултыг өгч амжаагүй юм байна. Хоёр адилхан биш. Бөмбөг битгий хаяарай. Охин минь битгий уйл. Тий. За хоёр дахь Monkey багийнхан бөмбөг битгий хаяарай, охин минь битгий уйл. За зөв хариултаа танилцъя. Зөв хариулт ихнийх харин. Тий, энэ Яа баяр хүргэе. Тий. Тий биш чамаа хэлсэн яг болсон байна. One, two. Ахаа. За тэгэхээр нэгдүгээр сэдвийн 3 дуун дээр хамгийн эхний хоёр баг таагаагүй дуу болвол дуучин Дэлгэр мөрөнгийн дуулсан Эргэж битгий хар гэдэг дуу болсон Харин тийм. тийм А багууд маань тус бүрдээ 2-2 оноо авсан байна. Баяр хүргэе. Жижиггээ бичих юм. Яс. За. За бүгдээрээ хоёр дахь сэдвүүдэд оръё. Энэ бол яг түн шиг 2. За. За ер нь бол нодлонгийн яг түн шиг шоунд одоо дууссан, дуулагдсан дуунууд байна тийм ээ. Дууных нь нэрийг өчнө гэдгийг битээ мартаарай. Ингээд хамтдаа сонсгоё. Чамайгаа хөлөө цаасан дундуур шинхэн мөрөө гаргангүй. Хайрынхаа халуун гэж Яа. Илгээх товчлуураа дараарай. 5 4 3 Байж одоохон. 2 Одоохон байж арай. Явуулцсан. Одоохон. Явуулцсан. Явуулсан. За явуулаарай. Явуулсан. За явуулаарай. Тийм Сүмбэ. байх. За Бичнүүдээ илгээе. явуулгаач бичнүүдээ. Нам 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 нам. За. Яалч бичнүүд жоохон хоцроод байна. Дуу дуусахад л илгээх товчлуур дарах дүрмтэй шүү гэдгийг сануулъя. За хариулттай танилцъя. Хотынхан багийнхан. Өвлийн дуу. 80 булаг. Ямар аяа гэдэг юм бэ? Хотын яасан байдаг юм бэ? За Monkeys багийнхан solo 80 будаг юм уу? 70 булгийн юм уу? Юу гэнэ 10 юу гэж ар ар 70 булгийн араас Арааш гинэ. 70 булгийн Дадан. Тэгээ дадан будгийн араашаан гэх гээд амжаагүй. Арааш гээд орчих. За одоо биш. Манай компьютер маань уншаад аль нь оноо олгох нь хамтаарэ. Йоо Оо, 80. За дуучин Халуунагийн дуулсан өвлийн дуу, Бархуугийн дуулсан 80 булаг, Медигийн дуулсан Ээж минь гэдэг уран бүтээлүүд байжээ. За ингээд багта хотынхан багийнхан хоёр оноо авчээ. Хоёр оноо. Нэг төвч байгаа шүү. За Monkeys багийнхан бараг л оноо авлаа. Ингээд нэгдүгээр үеийн сүүлийн сэдэв болох гурван дууг хамтаа сонсъё. Сэдвийн нэр асуудал хүндсэн дуу. Явцгаая. Яна за. Миний амиг таслах биш, өшөөний хууль гэж хөшөө мэдгүй. Энэ сар болгоод гаргачих үз. Өчиг хийсэн лавтраа хүртэл дүрээ. За, илгээх товчоо даръя. За, асуудал хүндсэн дуун дээр ёстой студ дөрөв хүнээ бөөнөрөө загнуулчлаа тий. Ингээд манай багууд маань ямар хариулт илгээсэн бэ? Дэлгэснэ гарлаа андуулцгаая. Яста хипо хацтаа мэдгүй. За, хотынхан баг эхний хариултаа өгч чаддаг. Хоёр дахь нь Улаанбаатарын нүднэс. Хилэн гурав дахь Улаанбаатарын нулимс гэсэн хариултыг өгчээ. За, Monkeys багийнхан За, G гэдэг нэртэй дуу бас байж болох юм те. G зориулаад. За, Улаанбаатар гэсэн нэрүүдийг өгсөн байна. Биш ээ, Улаан татар. Улаанбаатар гэсэн юм шиг. Баатар Улаан татар. юу Аа доо гэдэг үү. За, зөв хариултыг харъя. За, зөв хариултыг хэлье. Асуудал хөндсөн дуу сэдэв маань бол Thunder рэперийн хүчирхийлүүлэх сэд тийм ээ. Big G-гийн хилэн, за Татарын Улаанбаатарын Нулимас гэдэг дуу байжээ. Хотынхан баг 2 оноо дахиад авчээ, баяр хүргэе. За, манай Monkeys багийнхан дахиад оноо авч өглөө. За, зүгээрээ манай. Зүгээрээ. Зөөр зөөр. За, тэгэхээр нэгдүгээр үе бол онооны зөрүү бол нэг чухал биш гэж би бодож байна. Учир нь юу гэхэд бидэнд ахаад 3 үе байгаа. За, онооны систем хүртэл дээшил доошлсон. Маш олон зүйлүүд байгаа учраас санаа зовох зүйл байхгүй гэж зөвлөе. Манай нэвтрүүлгийг дэмжин ажиллаж байгаа Skype компани байгаа. Дэлхийн хаанаас ч хизээч ямар ч төхөөрөмж дээр юу ч өндөр хурдаар үзэх боломжийг Sky Go хэмээх өвчтийн үйлчлэгийг Sky 4-р сарын 12-ноос хойш нэвтрүүлж байгааг дуулгая. Ингээд Аяг шоу нэвтрүүлгийн 2 дугаар үеэр эргээд уулзъя. Баяртай. Эргээд уулзъя. Өдөрт Аяг шоу нэвтрүүлгийн маань 2 дугаар үе эхлэхэд хэдэн болсон байна. Энэ удаагийн зочид маань яг түүш шоуны 3 дугаар удирдлагын оролцогч уран бүтээлчд оролцож ажил хүсье. За, ингээд 7 хоног бүр дэлхийн болон Монголын оддыг бидэнтэй уулзуулж гайшруулах эдгээр авиаслаг уран бүтээлчтэй бүгд халуун аргалагчдаар амжилт хүсье. Баярлалаа. За. За, одоо бүгдээ гол ажилдаа оръё. Манай нэвтрүүлгийн 2 дугаар үе бол 1 дугаар үеийн дүрмээс шал ондоо. Энд нийтдээ 6 дуу байна. А тухайн дуу болгоо нэг оноо хэвээрээ. Таасан бол оноогоо авчна. За, таны урд байгаа цагаан товчлуурыг дарснаар таах эрх авна. Гэрэл асна, тийм ээ. За, 6 дуу маань өөр өөрсдийн бас нэг хэв шинжтэй. Хоёр дуу нь удаашруулсан. Гэдэг тийм. Хоёр дуу нь хурцссан. Гэдэг явах нь байна. Хоёр дуу нь ухраасан буюу араас нь тоглуулсан. Дуунууд байх нь байна. Аа тэгээд 2 2 дуу тий. 2 2 дуу. Тэгэхээр багийн 3 биш гишүүн, эсрэг багийн 3 гишүүний нэг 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 хүний эсрэг л одоо тулдна гэсэн үг. За. Тэ. Хоёр гишүүн бусдаа зааж өгөхгүй гэдгийг сануулъя. Заасан тохиолдолд автоматар шууд нөгөө тишээ оноо орно шүү. За, Амар юм би. Яг цор гар тоглолт юм шүү те. За. Ай яа. За, удаашруулсныг хэн бэ? Би. За, Темка, танаа удаашруулсныг хэн бэ? За, Сүндрэ. За, танаа хурцсаныг. За, Хинрэл. Яах юм? Аль нь? Хурцсны Чи чи. За за окей. Чаас нэр. Хурцсан. За, Бэлгүүнэ хурцсаныг. За, үлдсэн хоёр нь ойлгомжтой. Би айгу хурдан ярьдаг болохоор. Ухраасныг явах нэ. За, ингээд удаашруулсныг таах хүмүүс товчлуурн дээр гараа ойрхон байлгаарай. Хоёр гишүүн жоохон зайтай. Өшөө хошоо. Өшөө хошоо. Наки. Хошоо. Хэлж өгч болохгүй. Хэлэх юм бол шууд автоматар оноо орно шүү. Би өөдөөс нь харж байгаа шудраг. Хэлэхгүй. Зөвлөлдөхгүй шүү. За, зөвхөн нэгin эсрэг нэг гэж ойлгож болно. Ингээд удаашруулсан дууны хоёр дуу явахаас эхний дууг нь хамтдаа сонсцгоё. За, гэрэл ассан. Гэрэл асснаар хотынхан багийн гишүүн Энэ багийн ахлагч Тэмүүжин. энэ сая Вау гэж харсан надаа. Оцолоо болоод архимн болоод одоо болоод Манай хотын хөгжим яваад шүү. Энэ бол мэдээж уучлаарай. Айсто бамлагийн сүлжээ хэмээх дуу байжээ. За, Одоо бүгдээрээ удаашруулсан дууныхаа хоёр дахь дууг та хамтдаа сонсцгоё. За гэрэл ассан. Monkeys багийн гишүүн сүндрээ хариулна. Яна. Би андуураа дарсан юм шиг байна. Сар санамсаргүй дарсан юм шиг байна. Ямар нэгэн хувилбар байна уу? Дуулж бас болно шүү. Айгу хувилбар руу зарж байгаа шүү. Хямдхан хямдхан хувилбар зарж байгаа. 3 2 1. За хариултыг авахгүй бол Темкагийн хариултыг сонсъё. Яв яв. Темко яв. Ямар ч хувилбар авахгүй. Алга. Темкаг сонсъё. Аяа миний арван. Дубай! Аяа миний За энэ дуу мэдээж Камертон хамтлагийн 18 насыг туулж үзсэн бүх хүмүүс зориулагдсан дуу. Ингээд хурцсан дууны эхний дууг хамтдаа сонсцгоё. Хэлж өгөхгүй шүү. За гэр наснаар Monkeys баг. Яныг зэг Никтон. За мэдгүнэ. Никтон бол зөв заяа. Тийм. Уучаарай. Зөв хариултыг сонсъё. Нулимстай гараараа. Би хэлж чадахгүй юм уу? За нэг л сайн одоо дуулсан гэхэд аягүй Нулимстай хэцүү. гараараа. Нөөж өгсөн нандин шүтэн намайг өршөө. За уучлаарай. Гэхдээ зөв хариултыг сонсоод үзье. Никтон Никтон байгаа даа. Чи ингэж ихэндээ юм хүүхдтэй киноны дуртай. Бэлгүүн багта оноогоо авч чадсан. Ингээд хоёр дахь хурцсан дууг сонсъё. За Monkeys багийн гишүүн Бэлгүүн гэрлээ асаасан. Нэг байна яг яачаа. Яаж гараа. Бага бага. За Мартахгүй чамаа. Оо яг зөв орж ихгүй. Энэ одоо явж ирдэг. наа чи болж ин Бэлгүүн уус. Да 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 да. Төрөхгүй чамайгаа би тэвчихгүй юу дээ. Чамайгаа би юу дээ. Үг нь юу дээ. Нэ нэ тэ да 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 да. Да да да. Оо айн үг нь юу дээ. Үг нь их хэрэгтэй л үгүй ч Да болохгүй. да да да. За тооцъё доо. Баяр хүргэе. За. Баяр цагаан. За. Бэлгүүн болвол даалгавраа маш амжилттай биелүүлээ. Одоо ухраасан дууны гишүүдийг товчлуурны урд ойртохыг хүсэж байна. Ингээд ухраасан дууны эхний дууг сонсъё. За гэрэл ассан. Гэрэл асснаар Хотынхан багийн Sweet Emotion-ы шинэ жилийн дуу. Зүбэ! Тэр нөгөө нэг инээдэг би сонссон байхгүй. Харин тийм яг яг бодсон. Чифтээр тулдаг гэж байна. Харин солилцсон байна. Гэдэг үү. Тий. Майдли жоо солилцсон байна. За. Одоо ийм гайхалтай дууг одоо бас монголчууд бидэндээ шинэ жилийн уур амьсгал оруулж тийм ээ. Дандаа гэгэлзүүлж байдаг Sweet Motion-ийн хамт олондоо бүгдээрээ харин шээ. Сүндрээ. Шинэ жилийг бол энэ дуугаар ерөөсөө төсөөлөгддөгөө миний хувьд. За ингээд бүгдээрээ ухраасан дууныхаа хоёр дахь дууг сонсцгоё. За гэр лассан. Ямар амар юу. Ука. Маргаашийн нарлуу. Суцаар минь адамлахын зүрхэд минь сэрэлхин уцан гэж тэггүй. Судлаас хүн дээрх юм би. Би чадсан. Арай дэндүүлч үү? Манай хүмүүс яг хооронд сольж. Та нар солигдсон бол ёстой. Жинхэнэ бяцаах байсан байна те. Тийм байна. За яг хөө тэгтээ юм яагаад ч гоо болоогүй. Дөнгөж 6 онооны зөрөө шүү дээ, тийм ээ. За онооны байдлыг танилцуулъя. Хотынхан баг 10 оноотой. Монкис багийнхан 4 оноотойгоор 2 дуурыг өндөрлөж байна. За тэгэхээр манай нэвтрүүлгийг дэмжин ажиллаж байгаа Skytel компани байгаа. Sky Media шинээр хэрэглэж болж байгаа тохиолдолд төхөөрөмжийн үнэ төлбөргүй тавиулах за хаадын тоглоом киног үнэгүй 3 сар үзэх, за мөн нийт кино галерей 3 сарын турш үнэгүй үзэх гэх мэтлэн олон урамшууллыг зарсныг дуулгая. Ингээ нэвтрүүлгийн 3 дугаар үеэр эргээд уулзъя. Баяртай. Өдөрт аяга шоу нэвтрүүлэг маань 3 дугаар үе ихэд бэлэн болсон байна. Энэ удаагийн зочд маань яг энэ цаг мөчид уран бүтээлээрээ бусдыасаа хушуулж байлдан дагуулж байгаа уран бүтээлчдийн төлөөд оролцож байна. Амжилтыг хүсье. За. 3 дугаар үе. Яг одоо та бүхэн дэлгэсэнд анхаарлаа хандуулах ёстой байгаа. Товчлуур дарах дүрм хэвээрээ. Таасан дуу болгон нэг оноо болно. Бид бүхэн 3 дугаар үед 3 4 дуу таах ёстой байгаа. 4 оноог хувааж авна гэсэн үг. Тэгэхээр яг одоо эхний үе буюу 3 дугаар үеийн эхний үе авиаслаг бяцхан сурагч бүр хүүхдүүд, цэцэрлэгийн хүүхдүүд маань бидэнд зориулж бас дуу дуулж өгсөн байгаа. За тухайн хүүхдийн дууг л таана. Дүрм ойлгомжтой, тийм ээ? За түрүүлж товчлуур ассан нь таах хэрэг аавна. А товчлуур дараад буруу хариулвал нөгөөх нь бас таагаад оноог авах боломжтой. За ингээд дэлгэсэнд анхаарлаа хандуулцгаая. Хамгийн эхний авиаслаг бяцхан хүүхдийн дууг сонсцгоё. Догчиг хамбан ихсар. За шууд дарсаа. Ирэх сараа. Тан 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 таран тан тан тан. Яа на на дуучин Селигийн на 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 на. Үгүй шүү дээ. Хүүхдийн дуу юу? Юу лээ? Хүүхдийн дуу таах Хүүхдийн хэрэгтэй. дуу байж шүү дээ. За ер нь бол буруу байна. Ирэх саран биш юм уу те? Гэхдээ яг ориг дууг нь сонсоод үзье. Тэндээс хариу. Дуучин Сэлчмагийн ирэх сараа. За эхний оноогоо Monkeys багийнхаа авч чадсан. Одоо дараагийн авиаслаг хүүхдийг хэрхэн дуулах нь хамтдаа дэлгэсэн анхаарлаа хандуулж харцгаая. Шивэрсэн бараа. Шөнөөр шивэрсэн бараа. Үрээр татрах Өнөр дуулъя. болбоо. Тэнэсэн зүудэндээ. Хари дэрэн бэрэмэрвөө. Тийм ба. Надан жаргал. Нэр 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 нэр. Ямар дуу чи Зүрхэн ямар хоёр алга. Санаанд минь өөрөө шивэрсэн. Зүрхэн хоёр алга. За. Оноогоо маш амжилттайгаар хотынхан багийнхаа авч чадсан. Хотынхан багийнхан гэхлээр айгүй юугүй байна. За одоо 3 дугаар үеийн дүрм арай ондоо болж байгаа багийн нэг нэг гишүүн гарч ирнэ. А тэр гишүүн ээлжилж гарч ирээд нэг нэгээрээ яах ёстой гэхлээр чихэндээ маш чанга хөгжим сонсоод миний нөгсөн дууны үгийг дуулах ёстой байгаа. Энэ хөгжим чанга учраас өөрийнхөө ч дууг сонсохгүй тийм чанга явж байгаа. За мэдээж таах эрх нь хоёр багт хоёулаа байгаа. Ойлгомжтой юу? Тэгэхээр Monkeys багаас гишүүнээ гаргана. А заавал уу? За, за сүндрээ гарахаар болчихоо. Тэглээ. За. За энд бол хоёр дууны үг байгаа. Дээрээс дээдх нь ах уу доодох нь ах уу? За дэтэл наа. Дуулаарай. Чимэнийг багасаа чимээгүй За. хөрөө ирээсээ зүудэндээ харсан Хайр минь өглөө нүнэн байгаасай. За болсон. Босноо. За хариултыг авъя. Өглөө нүнэн байгаасай намайг хайрлаасан юм шүү. Сүндрээ дуурахгүй. Хурдлаач. За. За. 3 3 2 Чи минийх гэлүү? Намайг хайрлаасай. Өөртөө санаж. Чи намайг хайрлаасай. 0. Бид нар хэлчих үү? Намайг хайрлаасай. Чи надад дурлаасай. Зүг байна. Яа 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 яа. Чамаас хайргүй. За хариултыг авъя. Цэлмүүний хайр амлаач. Зүг байна баяр үргээ. За манай нэвтрүүлгийг хамтран ажиллаж байгаа Sky компани байгаа. Sky Media саяхан HBO-тай хамтран Хаадын тоглоом киноныг бас сүр дуйлантайгаар нээснийг бид бүхэн мэдж байгаа. За тэгэхээр энэгээр зогсохгүй дэлхийн шилдэг кинонууд болон HBO-гийн алдартай бусад цувралуудыг on demand сервисээ гаргахаар бол бас зэхэж байгааг бас дуулгая. Ингээд манай Аягтай шоу нэвтрүүлгийн 3 дугаар үе өндөрлөж байна. Төгсгөлийн 4 дугаар үеэр уулзлаа баяртай. Өдөрт Аягтай шоу нэвтрүүлэг маань төгсгөлийн 4 дугаар үе эхлэхэд бэлэн болсон байна. Амжилт хүсье. Алло. Yes, yes, yes. Woo! За энэ удаагийн зочд маань яг түүн шиг шоу нэвтрүүлгийн маань 3 дугаар үед улирлын оролцогчд маань оролцож байгаа. Тэгэхээр 4 дугаар үе дээр бол онооны систем бол нэлээд өөрчлөгдөн шүү гэдгийг сануулъя. Дөрвөн дуу таана бид бүхэн. Дөрвөн дууны эхний хоёр дуу нь тус бүрдээ 2 2 оноотой. А дараагийн хоёр дуу нь болохоор тус бүрдээ 3 3 оноотой. Тэгэхээр энэ үеэс 10 оноо авах боломжтой. Байх нь шүү дээ, тэ? За. Энэ үе болохоор баг болгоноос нэг нэг гишүүн гаргаж ирээд ямар нэгэн хөгжмийн зэмсэг эсвэл шүгэлдээч болтгоо миний энэ дууг таалгана. Хоёр багийн товчлуур дарах эрх бол бүгдэнд нь байгаа. За за би тэгвэл гарчих. За тэгвэл Наки гарч ирэхээр болов. За гараад ир гараад. ир. Наки би чам шууд тулгачий заяа. За амуу уур. Баярлалаа. За. За сонголтоо игэрэ. Манай энэ За энэ дуу. За энийг танаа авах байх нь. За товчлуурн дээр гараа орхон байлгаараа оролцогчдоо. Энэ дуу 2 онооных шүү. 2 онооных. За ингээд Бадаг дахиал дээр хийж болох юм уу? болно шүү дээ. Дахилтаас нь. Энд байгаа хүмүүс л яг дууг л өгөх хэрэгтэй байхгүй. За энэ дахилтаас нь явах гэж байгаа шүү. За. Нэгэн сайхан хуучны дуу. Хуучныг эсгэс гэдэг. За хариултыг авъя. Анхны яар. Да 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 хизээш. Буруу хариулт түргэн ирдэг гэдэг чинь энэ шүү дээ. Яарвал даарна гэж. Хонгорнаас минь. Биш вэ? За одоо угаасаа танад хувилбар байхгүй тийм ээ. Надад болохоор яг нэг юм дээр үеийн хуучны гэсэн чинь зөв нэг юм нөгөө зангадгуун антрын дуулаад идэг нэг дуу тийм тэр үеийнхний ч гэдэг юм уу те. За зөв хариултыг сонсъё. Аа яана. Да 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 гэдэг. Ёстой ийм аж сонсогдоогүй Наки. Ёстой ийм аж Накид баярлалаа. Да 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 Өө да темп нэг байгаа те. Тэрнээ аав даа би хайртай гэж яваад байсан. та. Надад бол аман өөр хөгжим сонсонгууд л дээр үеийн киноны Энэ аман Аман уурыг уур юусаа киноны. айгүй яалаа шүү. За танаагийн гишүүн хэн гарах вэ? Одоо оноо байхгүй. Тэмүүлэн. Тэмүүлэн гар. За. За Тэмүүлэнд бол шууд охиныхоо хөгжмийг аваад ирсэн. Яаж тоглоно? За тоглох дуу нь бол энэ шүү. За. За анхааралтайгаар товчлуурн дээрээ. хоноор явлаа да. Намрын ажил. За гэр дассан. Сүндрээ. Сарантай эгчийн на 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 дарарара да дуучин болдог. На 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 үг нь юу гэдэг на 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 да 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 чамаас чамаас на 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 да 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 а дуучин чамда. Yes. Одоо ер нь онооны байдал маш ойролцоо биш. 12 8. Одоо 6 онооны дуу явна шүү дээ. Аа тийм яа. За одоо бол манай төгсгөлийн 4-р үеийн сүүлийн 2 дууг бид бүхэн одоо таах болно. За бид бүхэн тухайн дууг нөгөө сонсож хэвссэн хөгжмнөөс нь өөр хөгжмөөр тоглолцсон байгаа. Одоо хипхоп дууг лимбэр ч юм уу тийм ээ? Уртын дууг гитараар ч юм уу. Одоо тийм ээ? Тэгэхээр хамгийн маш сайн сонсоорой гэж оролцогчдод зөвлөе. Энэ дуу 3 онооны дуу гэдгийг сануулan хэлье. Ингээд дэлгэсэн ангаардаа андуулцгаая. Хамтдаа сонсъё. За гэр дассан. Энэ гоё дууг яагаад домбро тоглож байгаа юм бэ? Домбр яац өгч юм Наки. Гүг энэ гоё айгуу гоё дууг айгуу гоё тийм казак казакийн уур амьсгал ороод тоглосон байна. Хариулт. A Sound-ын 30 жил хамт байсан. Чи өөр нутаг барих байгаа уу? Би чадсан. За одоо энэ сайхан халуухан мөчтөр шууд өргөжлүүлээ төгсгөлийн дууг сонсъё. За товчлуурн дээр гараа ойрхон байлгаарай. Төгсгөлийн дууг сонсъё. За, Наки дарчлаа. Хөгжмийн зохиолч хүн чи ондоо юм аа. Хай зохиогч хүн чи ондоо юм аа. Хариултыг авъя. Мисенти. Зөв байна. Йоо, энэ тавьж явсан тий. Өөрийнх нь дууг тавьчих юм бэ? Танахаас нэг өөрийнх нь дуу, манахаас нэг өөрийнх нь дуу байсан байна. Тийм байсан Тийм байна. Тэгээд манайх хоёулангийн таачлаа. Sorry. Хотынх чи одоо тэгэл Хотын хөгжим яваад байгаа юм чинь гэж. За үзэгчдээ, Аягда шоу нэвтрүүлгийн маань ээлж дугаарын ялагчаар хотынхон 300 сая төгрөгийн эзэн болжээ. Энэ удаагийн зочд маань яг түүн шиг шоуны 3 дугаар улирлын оролцогчд байлаа. Нэвтрүүлэг маань ихүү өндөрлөж байна. Нэвтрүүлгийн төгсгөлд ялагдагчдын бүжиг Бүжиг. хиймээ.